Сэлэнг аймгийн Сүхбаатар суманд усан басын барина гэд төсөв тавьсан байна. Үрээ усан басын байгаа байхгүй юу? Тэгээ хоёр дахь нэг суманд хоёр дахь усан басын тавих ямар шаардлага байгаа юм бэ? Энийг ерөөсөө ойлгохгүй байна. Одоо энэ хараа 3.5 тэрбум төгрөг гэж төсөвлөсөн. Оронд нь өчнөө одоо шаардлагатай дотор байр, за тэгээ сургуулийн спорт залны барилга өөр сумд зөндөө хэрэгтэй юм байгаа байхгүй юу? А гэтэл одоо хоёр дахь усан басын чинь одоо урсгал зардал нь гэж одоо аймаг суман дийлэхгүй юм болох гээд байна. Би энэ таймер спорттой холбоотой төсвийг харахаар зарим сумдад спорт цогцлбрийн байрлал усан басинтай барина гэд 11 тэрбум, 13 тэрбум төгрөг төсвөлсөн мөртлөө зарим сумдад нь 4 тэрбум төгрөг гэд ийм ялгаатай байдлаар усан басинтай спорт тийм байрлагч яагаад ийм байдг юм бэ? Үлгэрчлсэн төсөв гэж юм байдг юм уу? Одоо энэ босслолын салбар дээр гарч байгаа тий хүн болгонд нөгөө тэгш очих ёстой зардал чинь шал өөр өөр аймаг хий аль даргаих юм бэ гэдгээс шалтгаалаад ийм өөр өөр байдалтай тусах чинь шударга биш шүү дээ. Татвар төлөгчдийн мөнгийг ингэж зарцуулж болохгүй. Яагаад ийм ялгаатай байгаа юм бэ? Энийг ерөөсөө огт ойлгохгүй байна. 2022 оны төсөвдөр Сэлэнг аймгийн Сүхбаатар сумд ямар нэгэн усан басааны төсөв гэж байхгүй байгаа. 22 оны төсөв Сэлэнг аймагт хоёр төсөв арга хэмжээ байгаагийн нэгдүгээр нь бол Цэнгэлт хүрээлэнгийн тогтцолт Сэлэнг аймгийн баруун бүрэн сум, хоёрдог нь спорт сургалт, сургалтын цогцлбор байрлалын их засварын ажил гэсэн юм хоёр ажил төсөвдөр тасгагдсан байгаа. Төрөн төр нөгөө ялгууртай байгаагийн хувьд болохоор зэрэг аймгийн төвийн сумдуудад байгаа спорт цогцлбрууд нь ерөнхийдөө 10 гаруй тэрбумтай. Яг сум дээрээ байгуулагдж байгаа нь бол арай бага 2-4 тэрбумын өртөгтэйгээр ингэж явж байгаа шүү. За энэ усан басейны төсөв 11-1-15-д хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны хэсэгт 3.5 тэрбум гээд тусцсан байна. Энийг ажлын хэсэг дээрээ, төсвийн ажлын хэсэг дээрээ та нар заавал ярьж шаардлагатай зүйлд нь зарцуулах хэрэгтэй байна. Энэ соёл урлагийн салбар, биеийн тамирын салбарт хийгдэж байгаа хөрөнгө оруулалтыг бас яг тухайн нутаг оронд нь амьдарч байгаа хүн амын тоотой нь уялдуулж ингэж хөрөнгө оруулалтыг хийдэг болмоор байна. Тэгэхгүй бол хідэн хүнд байгаа нь тодорхойгүй янз бүрийн төсөвтэй ийм орднууд барих болчоод байна. Араас нь бид нар хідэн хүн ажиллаар хангах болон дээрэс нь урсгал зардал гээд төсөв дийлэхгүй улам данхаагаад байна гэдэг чинь эндээс л гарч ирж байгаа. Тэгэхээр энийг бас нөгөө байршлын шинжилгээгээ босрлын салбар дээр хийж байгаа шиг ийм шинжилгээний дагуу дараа дараагийн жилийн төсөвтэй анхаарах хэрэгтэй гэж бодож байна.